Энэ одоо ингээд төрүүлэх нь тодорхой болчих юм бол 3 дахь удаа төрүүлчих нь. 3 дахь төрүүлэх нь. Улаанбаатар марафонд. За, эргэн зэрэг хараад одоо Шангрила уулзуур өнгөрөө. За, наашаага одоо дөрвөн зам одоо энэ уулзуур руу ороод ирж байгаа шүү дээ. Цагаан хараа тий. Цагаан хараа. За, цаг гэдэг нь зөвхөн цаг биш шүү. Тий. Маш чухал хэрэглүүр. Сүрхний зохиолт, цаг, одоо цаг агаар, салхины урд, бүх хэмжүүрүүд байгаа тийм ээ. Цагны одоо хувьд бол маш чухал хэрэглүүр байгаа бас. За, ороод ирлээ дээ. Одоо 200 гаруй метр үлдлээ дээ. Тэглээ. За, одоо ерөөхдөө талбай руугаа ороод ирж шүү. Талбай хажуугаар ороод ирж. За, манайхан эндээс одоо маш гоё харуулж да Каранаар Андерсон Сайтоти тэр цаана харагдчих. За, сайхан замын тавиад өгчих хэрэгтэй. Замын тавиад өгчих хэрэгтэй. Оо, гоё байна. Ороод ирлээ. Ороод ирлээ. За, сайхан байна одоо. За, одоо үзэгчтэй мэдчихлээ. Ядаргаа багтаа орж ирж байна дөө. Ягаачгүй шүү нэ. Ягаачгүй шүү. Чөлөөтэй ороод ирлээ. Тэр хажууд нь хүн байсан бол ер нь спринт хийхэр биш. Тийм, финиш. Зүгээр ямар ч зовлонгүй ороод. Сайтоти! За, бариад ороод ирлээ. За, Яагаад ч байна. Яагаад ч байна. Яагаад ч байна. Гоё байна. Гоё байна. Гоё байна. Гоё байна. Мундаг байна. За, цаг хэд вэ? 2:17. За, 17 гаруй тал. 17 гаруй тал. Японы тамирч араас нь 100 метр орж ирж шүү дээ. Ойрхон орж ирж шүү. За, ингээд 2:17 17 12 доор 12 доор 2 үргээ. За, ингээд 2026 оны Улаанбаатар марафоны анхны тамирчин брэнд орлоо. Наоки орлоо ам үзөө. За, Баяр үргээ Япончуудаа. Японууд бас сайн уралдаа Баяр үзүүлсэн шүү. үргээ тий. Наокийн гөвдүүд бас мундаг үзүүлэлт үзүүллээ. Яа харахгүй. За, энэ шууд допингийн контрол бас авах байх тийм ээ. За, одоо эндээс манай зохион байгуулалт комиссийн одоо тэмцээний зохион за медаль манай хөнгө атлетик холбооны шүүгчдэрийн ажиллаж байгаа. За, хөнгө атлетик холбооны шүүгчдэр одоо энэ тамирчдын нөгөө медальоныг гардуулж. Тий. За, 3 цохосоо. 3 манай хоёр хаана байна? Харин одоо манай хоёр бол байх ч одоо олон баяр ганц хоёр л одоо Тий, одоо гурав дээр. төрөл өрсөлдөх болов. За, 1 2 бол орцсон. 3 дээр одоо хин өрсөлдөг. За, тэгээд эмэгтэйчүүдийн 1 2 дугаар 3 дугаар байр одоо бөө яваад байгаа. Бас сонирхолтой болно шүү манайхан тий. Бас сонирхолтой шүү. Тий. За, одоо ингээд 42 км-ийн тамирчдын эхний толгойн групп тамирчид ороод ирсэн. За, Тий. хажуугаар нь одоо Олноо ган тулга хоёр маань хаана байна тийм ээ? За, харъя. олон баяр ган тулга хоёр байх ёстой. Тий. За, тэр хоёр маань одоо удахгүй дэлгэснээ камерт экранд ороод ирэх байхаа. Тий. За, эмэгтэй 3 маань одоо бас хаана байгаа нь харагдан. За, энэ бол ерөөхдөө 21-ийн 10-ийнхаа эхний юугаа явж байгаа шиг байна тийм ээ? Тий. Баринд эхнээсээ баринд орж байгаа Тий, шиг байна. 20 10 км-ийнхэн бол ер нь ороод эхэлсэн байна. За, араас нь удахгүй тэгээд 21 км-ийн толгойн групп удахгүй одоо энэ цагийн баримжааг харахад за арай л болоогүй нэ 20 минутын дараа орох болов. За, 42-ийнхэн барианд орж явахад бас давхар орж ирэх юм байна да. 21-ийнхэн. За, бүгдээрээ бас эмэгтэй тамирчдаа харуул одоо түрүүн би хин хоёрын талаар ярьсан тийм ээ? Хоёр олон улсын хэмжээний мастерын талаар ярьсан, бас номын эрдэнийхэн талаар ярина. Манай номын эрдэнэ бас сая эмнэлэгт бас их сайн оролцсон. Тий. Тий, тэгээд гарахаар нь ярив. За, тэгээ одоо удахгүй энэ ган тулга ороод ирж байгаа юм шүү. За, 3 дээр ган тулга мөн байна. Мөн байна, мөн байна.